Улсын гавьяд жүжигчин, нэг цэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн элч дуучин, Pentatonic наадмын 5 удаагийн шагналт, элч хүчин үндэрг дуучин Төмрийн Ариунаа. 9 жилийн дараа Америкийн нэгдсэн улсад албан ёсны зөвшөөрөлтэйгээр найдан учрал айлын тоглолтоо төлөвлөгд бэлэн боллоо. 2016 оны 3 дугаар сарын 5, 6-ны өдрүүдэд Чикаго хотод, 3 сарын 9-нд Денвер, 3 дугаар сарын 12-нд Сиэтл, 3 дугаар сарын 20-нд Вашингтон, 3 дугаар сарын 27-нд Сан-Франциско хотуудад тус тус 20 цагаас тоглоно. Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдарч буй Монгол зан олон та бүхнийгээ морилын саатгийг урьж байна. Найдан учрал айлын тоглолт. Америкийн нэгдсэн улсад.